намрын сэрэн өдрүүдээр гэр бүлээрээ үзэх 3 кино танд санал болгоё. Bad Boys trailer is coming out right now. Bad Boys Ride or Die. Майамигийн зэрлэг цагдаа залуусын адал явдал иргэн ирлээ. Өхлийн аюултай гэмт хэргийн бүлэглэл эцэс төгсөлгүй хөөцөлтөнгөөд Лаури болон Бернет хоёрыг энэ удаа ямар ам өрссөн даалгавар хүлээж байгаа бол. Тэркун Out of Darkness. 45,000 жилийн тэртээ шинэ газар нутгийн эрэлт гарсан хэсэг бүлэг хүмүүсийн итгэл найдвар удалгүй аимшигт үйл явдлаар царигддаг. Шүн болж харанхуу бүрхэхэд тэднийг ээлж дараалан агнах, үл мэдэгдэх зүйлийн эсрэг хамтдаа нэгдэж чадах хэсгийг Out of Darkness киноноос хүлээн авч үзээрэй. Оо, чаггүй адилгүй мэд авах ширэн батай. Иксюма. Амьдын ертөнцид байх хэрэггүй зүйлийг гаргаж ирэхэд билэн үү? Чинэлэг айл шин төрсэн хүүхдээ эртний аимшигт хараалаас аврахын тулд удган хуарим бөө бомпилд ханддаг. Хараалыг арилгаж өөрсдөө аврахын тулд тэд цаг хугацаатаа уралдах ёстой. 2024 оны шилдэг кино Иксюма танд жихүүцэн аимшигыг мэдрүүлэх болно. Киногоо үз, оноогоо цуглуул, үссэн билгээ сонгоод ав.